I know you're listening. There's this kid. He needs our help. Let's do this. This will be fun. I like this guy. Give him a chance. It lives up to the hype, plus plus. Fuck it, they probably won't even make a 3. Yeah, why would they? Stop at 2. You killed it. Hey. За, юу яцхан Rusty Talks podcast номер 6 эхлэхэд үйлэн болсон байна. Өнөөдөр Datco дээр as usual. Ба юу вэ? Тэм юу яцхан? За, сонь сайх юу вэ? Оо, нам тэм, нам тэм. За, саний 7 хоног юу зүв? Сонь сайх юу вэ? Саний 7 хоног Deadpool-ийн нээлтийг үзсэн. Тэгээд бид нэг өөр ч юм үзээгүй дээ. Ер нь саний 7 хоног тетэр чиг рүү Deadpool гэж явчихлаа, тий? Тий. Deadpool явсаар гал дуусна шүү. За, өөр амьдрал дэжгүй. Амьдрал дэжгүй. За, friend request ирж байна. Гэрхгүй байна. Манайха явалтаа цодлоодлаа. Битээ гэж авдгүй юм. За, саний 7 хоног мэдээж Deadpool байсан. Deadpool яг ойлаа. Спойлергүй review бол энэ подкастер явна. Спойлертай илүү нарийн детал руу норсон. Би review болвол дараа нь видеоор явах ах. Маш гоё видео төлөвсөн байгаа. Яг тэр видео маань болох үгүйгээ сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ айгүй гоё видео төлөвсөн байгаа. За, өнөөдөр бол яг ганц хоёр нэг трейлер, ганц хоёр мэдээлэл жижигхэн юунод зүйлүүд яриа гэж үүч нэг тийм амар юу бол байхгүй. Сүртэй том. Ерөнхийдөө л одоо бол Deadpool л шүү дээ, тийм. Тэрнээс илүү нэг тийм амар том мэдээлэл бол байхгүй. За, Deadpool-ээр эхлэхэд бол юу яасан маань? Deadpool нээлтийн 7 хоногт 133 сая долллараар нээлттэй хийсэн байна. За, тэр нь R-rated буюу 17 station-осны, тийм. R-rated киноны юм аа бүх цаг үеийн нэгт орж ирж байгаа юм байна. Өмнө нь болохоор Deadpool нэг нь байсан. Биш, it байсан байлаа. It чинь юу байсан юм шүү? It байсан юм уу? Харин тийм шүү. Тийм үү, би Deadpool 1 гэж ойлгосон юм шүү. Deadpool 1 болохоор 132 гэж байсан. А тэгвэл юу юм байна л да, өмнөх нь it байсан юм байна. Би болохоор юу гэж харсан? Deadpool 1 гэж харсан байхгүй. А тийм ээ. It болохоор 4-р өдрийн өдрийнхөө нээлтэр юм байна л да. Өдрийнхөө нээлтэр. Тийм, тийм. R-rated киноны нээлтийн 7 хоногийн орлогоор Deadpool 1 132.4 сая доллар байсан юм байна. А тэгээд тэрийг сая Deadpool 2 133.5 болгож, ерөөсөө 1 сая саяар л ахиулж байгаа юм шүү дээ. А It болохоор 4-р өдрийн одоо орлогоор байсан юм байна. R-rated 4-р өдрийн орлогоор байсан юм байна. Тийм байсан юм шүү. За, тэгээд тийм орлоготой орж ирлээ нэлээд. Тэр бол бас R-rated кино гэх том орж ирж байгаа. За, тэгээд Avengers-ийг бол унгааж байгаа хоёрлуу ойлгомжтой. Avengers би өнөөдөр харахад Avengers нэг 7 сая маяг хийсэн байсан уу? Нэг тиймэрхүү л доошлчлаа харагдсан. Гэхдээ weekend-дэр одоо өдөртөө өдөртөөс. А тийм л weekend-дэр 20 хэдэн сая маяг гэж хэлсэн баха. Зарж хөрх юм доллар орчих урлаг үлээлгэж байгаа юм. Тэр нөгөө хим юм Melissa McCarthy-ийн сони сони гэнэ талт 7 доллар. Тэгээд юу? Тэгээ өнөөдөр чинь оо тэгээд нөө хамгийн их ашиг орлого хийсэн кинонуудын дөрөвт орсон уу? Дөрөвт ороод ирсэн үү? А тий, all time-аар бол дөрөвт орж 1.7 тэрбумтай. Тэр амар сонин Jurassic World-ийг таарсан. Тий, Jurassic World-ийг таарсан. Jurassic World-д л үгснээ хийж явж 1.67 тэрбум уусан мэт. А тэр бол хоёрлоо хөрхөө. Хоёрлоо хөрөхгүй байх уу? Арай л хөрөхгүй байх тий. Арай хөрөх. 800 900 гээд гацчих байх тий. Тий, би бол хоёрлоо хөрөхгүй л гэж бодож байна. Гэтэ хөрөх гоё. Хүрүүлтэй гоё яа. Хүрүүл амар гоё харагдана. Гэхдээ хэцүү л баг. Хурчээсээ зүгээр. За, тэгээд тийм байна. За, өнөөдөр амар тийм worldwide мэдээ танилцуулъя л да. Texas shooting болсон байна. За, тэр амар харамсалтай. Маш харамсалтай. Тэрэн дээр бас нэг залуу уур хүрмээр ч юм шиг те. За, тэрийг одоо энэ чинь яриад чадахгүй. Сая би бас нэг
хүүхний твитийг харж боож өглөө коллеж төгсчээ төгсгөл юун дээрээ бид нарт нэг хамаатай биш. Гэтэ ер нь бол төгсгөлийнхөө юу гэдэг нь хонхны баяр гэдэг үлээ. За тий. Тэрэн дээр АК үрцээ явж байгаа юм. Юу гэсэж вэ? Нөгөө my rights to own gun гэдэг. Тэ тэр нөгөө second amendment гэдэг байгаа. Тэр нь л тэр хуулийн дээр тэр хууль нь бурууд одоо нэг галц шиг өмчлөх хэрэгтэй тий. Тэгснэрээ угааса юуг нь багсгах нь гэдэг л юм тийм. Яг энийг ярьж байгаа нөгөө Deadpool-ийг үзсэн болохоор ярьж байгаа юм шиг. За тэр news байна. Тэгээд нөгөө нэг random улсын хоёр celebrity гэрэлж бөөн хүмүүсийг баярлуулах шүү. Харин тий. Тэрнийг бүгд тэмцэнэс надад ачаал бүгдтэй гоё ирсэн. Beckham ах мэн л үнэн гүй харагдчихжээ. Үгүй л харагдчихжээ тий. Тэр надад Beckham ч тийм ер нь дандаа л гоё харагдчихжээ тий. Ер нь би жоохон багтаал үсийн дөөрээдэг байлаа шүү. Ер нь хөлбөмбөгч хүн celebrity байж болдгийг ер нь Beckham баг орчин үед эхлүүлсэн юм шүү. Тий, тий. Тий, хоолойг сонслол хийчихээд болох. Тий, хоолой ярихаараа л тэнэг болж шүү. Ярихаараа тэнэг болждаг болохоос бусдаар cool тал бол биш үү. За, тэгээд машингүй өдр байсан бах. Төөр хүмүүс сайхан алхаж марафонд жгүй дугуйтаа явсан бах. Тэгээд үлдсэн тал нь машинтай үлдсэн замаар нь төгжрж баахан боож хүчгэсэн бах наа. Үгүй, өнөөдөр зам аймаг байс. Тэр хомплас амаас чи амар өдөрч юм байна. Тийм үү? За тэгээ гадаад сонсож байгаа хүмүүс нэг юм болсон шүү. Тэгээ хүн сонсож байгаа ч юм уу ч юм уу. За тэгээд за нэг хэдэн сонсчлаа бол. Сонсож байгаа бол тэгээ коммент өмтчээрээ. Тий хэрэггүй юм ярилаг уурлаад коммент өмтчээрээ. Юуруу орох юм бэ ста гэд гомдоо сууж байл. За яриар угаарья. За экспанс сая 3 сизон 3-ын 3 дугаар 6 дугаар ангарсан. Ерөн өмнөх экспансийн түүхэнд хамгийн мундаг ангиудын нэг байсан. Тасархаа тэгээ экспанс үздэггүй хүмүүс please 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 үзээрэй. Netflix дээр байгаа, Amazon Prime дээр байгаа. Ер нь бол монголчууд хүртэл хэрэглэх боломжтой. За тэгээд шаардлагатай бол торрентл нь үз. Ер нь бол олддож бол хангалттай боломжтой байгаа. Тэгээд үзээрэй. Үнэхээр гоё шоу шүү. Тэгээд cancel дэгдсэн байгаа одоогийн байдлаар өөр network бол аваагүй байгаа одоогийн байдлаар. Гэхдээ би бол ихтэлтэй байгаа. Ягаад гэхээр ийм өндөр үнэлгээтэй ийм том fan base-тэй show бол яахгүй бах. Тийм амархан алга болчихгүй бах гэж бодчихно. За тэр интернет талаар ингэсгээл яриад өнгөрэй гэж бодчихно. Тийм манай үзчихсэн гэсэн тэгээд бас өөрөчлөлтөө үздэг те бидний ярихгүй байгаа тиймэрхүү одоо TV show гэдэг бид нар санал болгож болно. Тэгээд comment бичээрэй. Тийм comment бичээрэй хуваалцаарай. Хуваалцаарай. Handmade Tale-ийг хэлэх гэж байгаа бол мэдж байгаа угаасаа. Тийм үзээгүй. Тийм үзнэ. Мэдж байгаа. Өө Handmade Tale-ээс өөр шоу байл хэлээрэй. За Handmade Tale гэж зэр sci-fi кино юм уу те? Үгүй дистопи байхгүй юу? А дистопи. Яа тэр чинь sci-fi-с жоохон өөр л дөө хаа дистопийн future юм байл л те. Аа зүг зүг. Тийм үгүй бид нар нөгөө нэг юу штэ Handmade Tale гэснээс тэрний чинь гол дүр нь Elizabeth Moss гэж үжигч юм аа штэ. Би тэрийг яг өмнө нь нэг тоглож байсан ганц хоёр киног нь бол яг ерөнхийд нь мэднэ. Гэтэ нэг туслах дүрмөр ч юм уу те. Яг ингээд нэг одоо жүжигчнийг бодохоор нэг дүрэн ч юм уу бод нь штэ. Тийм бол надад байхгүй байхгүй юу. Хараад зүгээр би нөгөө нэг Handmade Tale-ийн тэл тоглодог гэдгийг л мэдэн зэрэг. Тэгсэн чинь би юун дээр Movie World Mongolia дээр нэг товчхон ревю бичсэн байгаа. The Square гэх кино сая өнгөрсөн жил Оскар нэр дэвшдэг шивэд кино. Тэрэн дээр нэг жижигхэн дүр байдаг байхгүй юу? Амар тэнэг дүр. Бүр амар тэнэг дүр заяа. Дүр нь тэгээ амар awkward, амар сонин хөөхн заяа. Бүр тэгээ үзүүлэл ойлгон заяа. Яг ингээд хэлэхээр ингээд нэг авцалдахгүй байна. Бүр шал тэнэг awkward, бүр тэр гол дүртэй sex мэг шиг байхгүй. Тэр би амьдралдаа тэрэн шиг awkward sex-ийг үзэж байгаагүй заяа. Гэтэ тэр нь intentional байхгүй юу? Албаар awkward зин байхгүй юу? Бүр holy shit. Тэгээ одоо би нөгөө handmade tale-ийг үзэхэд тэр батдаг тод болдгоо бүр. Нэг тийм нэг гэхдээ толгойн бууд гэж үүшч дээ гэдэг. Би Naomi Watts-ыг Naomi Watts. Naomi Watts үлээ. Naomi. Naomi гэдэг. Naomi. Naomi Watts-ыг би толгойд нэг орж, царийн толгойд орж ирдэг шүү. Тийм. Шар үстэй гэдэг юм бидээ та. Би ялчгийн толгойд. Би ялч юу King Kong дээр амар яажсаа болохоор би King Kong шүү дээ амар гоё trivia хэлэхөө. Дараа нь ирээдүйд би од болох юм л зөө. Баян болох юм л зөө. Trivia зөө. Гоё trivia. Миний хамгийн амьдралдаа хамгийн их торентлсэн кино King Kong Batman Begins байхгүй. Тэгээ King Kong амар урт зөө. 3 сэдэн дээр орж илээ ш. Тэгээ балер үнтэй 3 сэд явах ч зөө. Ах дээр л дээ яхаа ганцэрч. Ах яг эсэм дээр яхаа мөнгө л авсан л байх л та. Тэгээ цогж явж авсан юм л. Тэгээд King Kong Batman Begins хэрийг анх камер ип зөө. Тэгж олж үзчихлээ шүү дээ. Тэрэн дээр нэг юм яваадс гэдэг.
гэсэн чинь буруу ах үү тийм ээ ямаа үзмөө мөө тэг нэг том фейл гэдэг тийм. За тэр тийм байсан. За тэгээд тэмдэглэсэн юмудаа харсан чинь UK wedding machine гоо өдөр энэ гэдэг тэмдэглэсэн подкастыг тэмдэглэе. Юу гэсэн чи вэ? За энэ 7 хоногт тэгээ ялчгүй мэдээ нэг тийм сүртэй мэдээ байсангүй тэгээд сая хальт харахад нөгөө юу дээд бүлгэсэл ярих чинь Daredevil нөгөө тийм үүд нь шүү дээ. Kingpin-ийн дүжигчин Defo Vincent D'Onofrio. D'Onofrio гэдэг. Тэр нөгөө юугаа дуусгацсан зургийн алтаа дуусгасан гэсэн мэдээ байсан. Аа нэр юм шүү дээ. Тийм. Зургийн алтаа дуус. Тэгэхээр season 3 дээр орж ирнэ гэсэн үг. Тэг чи айгүй гоё нөгөө юуны Netflix Marvel-ийн ер нь айгүй гоё хэсгүүдийнх нь нэг ч тийм гоё жүжигч юм шүү дээ. Гоё жүжигч. Дөрөнгөч мундаг байсан. Айгу дутагч гэсэн. Би бол Defenders дээр мань хүн вилэн гэсэн бол хамаагүй дээр санагч. Хари тийм бах та. Тийм. Тэгээд Sugarne Weaver бол нь sci-fi queen шүү дээ манай. Тэгээд тэгээд жоохон дүрэн тэнэг дээрээс ахгүй. Аа. За тэгээд Mission Impossible. Яг би Mission Impossible амар дуртай. Ялангуяа War. Тийм. Одоо энэ шинэ Planet of the Apes энэ хоёр амар гоё. Одоо ингээи 2-3 жилд ерөөс яардаггүй. Айгу тайван. Тэгээд 2-3 жилдээ нэг удаа нэг 101 ангардаг. Тэгээд тэр нь яг өөрөө өөрийнхөө киноныхоо зорилгот яг хүрдэг амар тийм чанартай хийц чанаа хийц сайтай айгүй чанартай бүтээлүүд гардаг айгүй гоё юм. Амар гоё entertaining тийм блокбастер гэдэг нь шүү дээ. Яг тэрэндээ яг тохирсон. Үзэхэд амар урамтай. Тэр нөгөө сүүл нөгөө юу Rogue Nation гэж гарсан тэрний өмнө Ghost Protocol гэдэг нь гоё юм. Тэр хоёр нь миний хамгийн дуртай хоёр анги. Тасархаа тийм. Тасархаа аялч гоё. Тэгээ одоо юу син юу л Fallen King юу л Fallout. Fallen Kingdom чинь нөгөө хараал хэдсэн Jurassic World. Jurassic World. А тийм шүү дээ. Fallout. Тэрний трейлер гэхдээ гоё харагдчих. Тэндэр нөгөө Henry Cavill нэг гараа нэг давсаа гэдэг. Тэр ер нь тэр трейлерыг ярив гэж бодсон тий. Тэрэндээ тэр нөгөө 0-ийн 0-д зодлоо гэсэн тэр. Оо, тэр Henry Cavill тэндэр зүгээр танк шиг тий. Тэрний Superman-ийнхаа киноноос илүү Superman шиг харагдчих. Бэ, бухам юм. Ямарч том бие мэтэ. Йоо. Амар харагдчих тий. Амар харагдчих. Йоо, тасрах харагдчих. Тий. Тэгээд ер нь Mission Impossible айгүй гоё франчайз. Тэгээд Henry Cavill гоё харагдчихлаа. Тэд нөө Rogue Nation эсрэг дөрөнгө жүжигч ороод ирж байгаа юм шиг буцаад. Тий, буцаад олж байгаа. Олцсон. Тэр балер гоё харагдчихлаа. Тэгээд Tom Cruise гүйжээлээ. As expected. Гүйд гэрэг гүйжээлээ. Тэд трейлер дээр анзаарах юм бол юу байгаа? Байшингаас байшин руу үсрээд хальт ингээд нөгөө бүтэн үсэрч амжихгүй ингээд зүгдчихэж байгаа нэг шин байгаа. А тэр нөгөө хөлөө гэм. Тий, тэрэн дээр амьдрал дээр шахаагаа угуулсан шүү дээ. Дотоо үсрээд Аа тэрний юм бичлэг тэр нээлэн дээр үл юм дээр л гарч ирсэн. Norton show. No, Graham Norton. Аа тэрэн дээр үл гарч. Тэр юм яа. Тэр тэрний яг нөгөө киноныхаа яг юу хэсэгт норсон гэдэг тийм. Тэр чинь 50-д дээр ядчихсан тийм. Тэгэхэд манист тийч трамплин дээр хоёр удаа өсөрч идэхгүй унж өөх гэж ялж шүү дээ. Өө нэр үү би хөөхтөттэй зүгээр тийч трамплин дээр очиод ганц цаг болох би бүр өөрөө гутсан зэрэг нэрэ боли гэж бодсон зэрэг нэрэ боли гэж бодсон мөртлөө яг одоо дөрөв болж тоол итгэл байж лээ л дээ маргаш байнаас тий хитэн нэг цаа тэгээд 50 ст болохоор за тэгээд Avengers дээр одоо яриагүй юм яг яриад байвал тэгээд угаасаа барыг дуусахгүй шахав гэхдээ Avengers дээр Box office бол ямар ч сан 1.7 тэрбум хүрлээ. Хятад нээлттэй гэж 200 саятай нээлттэй хийлээ. А яг юу юм бэ лээ? Хятад биш үү те? Хоёр янзаар. А доллараар тооцох юм бол бүх цагийн хамгийн том одоо нээлт нь юм бэ лээ хятад. А юанаар тооцох юм бол хоёрт нэгт Fate of the Furious юм бэ лээ. Ерөнхийдөө нэг тийм их үү. Тэгэхээр нэгт гэж хэлэхэд бол буруу бол биш. Technically зөв. А хоёрт гэж хэлсэн ч болохоор юм бэлээ. Нэг тийм байдалтай орж ирж байгаа юм бэлээ. Оо, нэр Fear of the Furious гэсэн тэр нэг аим гой зураг харсан шүү дээ. Rock ширэлцсэн. Чи тэрийг харсан уу? Үгүй, ямар. Тэр нөгөө хин Hobbs тоолд нөгөө Jason Statham дэнгүүтэй Rock тэгээ дунд нь өдөх. Найруулагч. Аа, тий. Тэгээ тэр ер нь бол spin-off нь бол ер нь бол хийгдэж эхэлж байгаа юм шиг байлаа. Тэгээ. Тэрнээс нь бас нөгөө Tyrus Gibson нэвт нэр чинь тэнэгт бөө юм. Өөд чи гомдож муудаа болдог. Тий. А тэр нөгөө нэг хин чин Jesus Statham тэр хоёр чин franchise болж. Тий, franchise болж байгаа. Тэгээд гой харагдж байлаа. Надад одоо амар тийм fun fun тий. Гой санагдаад байна. Тэр бас зугаатай авах уу? Одоо rock чин одоо шинэ Schwarzenegger үз тээ. Тий, орчин үеийн Schwarzenegger санагдаад байна шүү дээ. Ер нь карьерийн бодсон ч яг уу шууд харьцуулах зарим нэг хүмүүс харьцуулахаар жоохон өөрөөр ойлгоод байна. Зүгээр карьерийг нь ерөнхийд нь хавалт юм баггүй. Нэг өөр карьераар эхлээд тэгээд дараа movie star тэгээд бүр
стар болохохтой бүр супер акшн стар тий. Ялангуяа одоо үед чинь яг тийм акшн стар бол цөөхөн байгаа шүү дээ. Ер нь муви стар гэж юм байха болцсон шүү дээ. Бараг л тэгэхэд чинь хин болвол рок бол бас ялчгүй амир. Рок бол тэгтээ ялчгүй амир. Тэр нөгөө Sky Scraper гэдгийнх нь нөгөө постэр нэттэй. Йоо, тэрний мимүүд гоё тий. Тэрний мимүүд найм гоё нөгөө. Гэхдээ ингэж өсөрөх юм бол ингэж оноо нэтрэ. Тэрний мимүүд гоё. Тэг би энийг яаж одоо подкаст сонсож байгаа хүмүүс имиж руу видеонуудаа хальт хараад орсод харчаар би нэг хитэн юу тавьчих. Мимнүүдээс яг гоо зарим нь түүгээ тавьчих. Mad Photoshop skill-нүүдтэй. Бас фат. Тэгээд юу яах вэ? Айл сарын өмнө баг тавьсан бооцоогоо. Бооцооныхаа шагналыг яах вэ? За тэрүү. Бисээ харин комментүүд нь хараа. За Avengers Infinity War дээр хэдэн хүн хин өгөх вэ гэж яагаад би нэг хоёрыг таалуу. Тэгээд чи болохоор 1.5. Тэ 1.5. Тас ингээ тэгээд ер нь Dark.com Питер Динклэж өгсөн юм уу аашаа те? Нэг нэг арга таван баа. Питер Динклэж биш ээ. Ядаж Тэри нэг л юм байна шүү те. Тэри өгсөн юм уу аашаа. Тэгээд тийм 1.5 өгс. Тэгээд Dark.com өөрөө Avengers spoiler cast-с Avengers spoiler cast-ийн YouTube дээр тавьсан коммент хийсэн хүмүүсээс харж байгаа нэг хүнийг сонгоо. За тэр хүнд яг Avengers гэж яг ба мэдээж ер нь бол анх юм дээр боцоо тавьсан. Гэхдээ тэрийг даадгүй шийдэн. Гэхдээ яг тэгээд яг заавал Avengers гэх шаардлага одоо байна уу? Зүгээр кино билет л шүү дээ. Кино билет. Тэгээ одоо бол зүгээр кино театрын билет те. Тийм, соёмын кино театрын билет. Тэгээ соёмын тооч. Нэг бол Эрдэнтений юунд өргөд. Тэгээ яг зүгээр тэмэт. За тэгэд ямар хүнийг ямар коммент өгсөн ямар хүнийг сонгохоор болж байна. Микрофон руу гарч байгаа хэлээр. За. Тэ хийнийг сонгох юм шиг. За тэр хорон дор сонгож байгаа хорон дор ч. За дайггүй охин байна. За хотлоо. Охин гэснээс үе. Юу яасан чам сонгосой хорон дээр юуныхаа видеонуудынхаа подкаст болон видеонуудынхаа статик харсан чи 98% эрэхтэй юм байлээ. Өгтөд нь хайцсан бэ. Тэ яг хуу видео яг гэхээр тэгээд гайвуулчихтай. Тэгж. Цариулах хүмүүс яхаас зочноор оруулж ирсэн видео эсвэл нэг томнел дээр нь тавьж байгаа. Тэнгүүд яг юм дээр нүдгэн байхгүй шээ. Нэг бол амар кул хоолоотой хүмүүс юм уу те. Тэ. Нэг Liam Neeson мэсэн шиг хүмүүс олж ирсэн. Нэг бол нэг Morgan Freeman. Гайс мега ахчих те. Яа. Засан байцхан уу гэж орж. Тэгвэл жоохон тэгж яд юм уу. Гэхдээ стратеги гаргад юм уу те. Хүнээ сонгосноо. За ер нь л сонгосон энэ чинь нэг хүн амар их юм бичсэн байна. Их юм бичсэнээр сонгоод байгаа юм уу? Үгүй үгүй. Би чамаасаа сонгоцсон гэж бодсон шүү дээ. Унсан юм уу? Бичсэн юмд нь хараад зүгээр тэгээд амар их санал бодлол илэрхийлсэн хүн байна л даа. За тэр чи наадхаа яаж гэж сонгочих юм. Гэж сонго. За тэгээд юу яа гэж чинь одоо дахиад ярих юмнууд гэвэл за одоо ялагчаа сонгоно. За тэгээд ялагчаа сонгочоо тэр хүндээ яаж мөнгөө олж өгөх юм бүү мэд. Тэрийг л мэдгэ. Тэр мэдгэ датгаа гэж судал. За тэгээд соло одоо энэ тавтахад гарах гэж байна. Тэгээд сологийн ревюуд гараад ихсэн байлээ. Тэгээд одоогоор бол яг одоо арснаар Rotten Tomatoes дээр 77% та. За яг хуу нэг Rotten-оор бол нэг шүүхэн цайшаа юм. Гэхдээ ерөнхийдөө нэг киноны өнгө айс ерөнхийдөө өнгө айсан цайшаа зүгээр ерөнхийдөө нэг чиг хандлагыг бол ротнос тодорхой хэмжээнд бас гаргаж байгаа санагддаг заримдаа ихэнхдээ 80-90%. За тэгээд 77%-аас яг нь тэр нь юу гэсэн би бол спойлер го ревю гэдэг үүдсэн уншсан ерөөхдөө яг юуны Star Wars-ын том фэн Star Wars ч өөрөө бол 3 жил нэг удаа 2 жил нэг удаа гардаг тийм спешиалтэй тийм одоо ивент тийм чухал ач холбогдолтой хүлээж ягаад бодож ягаад 2 жил ингээл онл гаргаал те ингээл тааварлал ингээл юу болох вэ яах вэ гэж тэгэн байж үздэг ерөнхийдөө тийм ач холбогдолтой тийм том хэмжээний юм байх хэрэгтэй байдаг бол одоо 15 оноос хойш Disney Lucasfilm-ыг авснаас хойш одоо жил болгон гараад байгаа яг нэг талаасаа гоё гэхдээ нөгөө талаасаа бодоход бас жоохон ихтэй байгаа юм болоо санагдах тал бол байгаа. Тэгээд соло яг тэрний л одоо хохирогч болж байгаа шиг байна. Я би бол хараад байгаа яг
Lucasfilm-ыг Disney авснаас хойш бол яг муу кино бол я тодорхой хэмжээнд бол хийгээгүй гэж харж байгаа. Rogue One бол маш сайн киносон санагддаг. За Force Awakens бол үнэхээр хайртай. За тэгээд Last Jedi бол нэгдүгээр фэнүүд 2 хуваагдсан, үзэгчд 2 хуваагдсан, шүүмжлэгчд 2 хуваагдсан, бич дотор 2 хуваагдсан нэг тийм кино байсан. За тэгээд Solo бол хөөх юм зүгээр л нэг байдаг. Зуны блокбастер акшн кино л болсон юм шиг үлээ. Зүгээр л зугатай нэг тийм байдаг. Нэг Star Wars-ын хэмжээнд бол биш зүгээр л нэг байдаг. Тэг ер нь тэг уншиж байхад ер нь нэг тийм хөл болсон гэж бодсон байсан. Chicken Toro юун дээр хансуураад. Хүнээ сонгосон юм уу? Сонгож чаддаг хэвээр бүдэлчлээ. Тэгтээ тэр нэг story гэж хийж байгаа шүү дээ. Тэрэн дээр Obi-Wan Kenobi юусан бол аим гой санагдаад нэг Ewan McGregor өөрөө тоглоод. Тэгэхээр тийм уулаа тийм. Надад тэгж санагдаад байдیں۔ За хүнээ сонгооч гэж юу? Подкастны хугацаа сонгоод байна. Би одоо энэ сологийн талаар ярмааг байгаа хугацаагаар ярилаа. За тэгээд Old and Iron Rack тогсон. Childish Gambino гоё байна гэж хэлээ. Манай Maeve Sandy Newton тогсон. Манай Daenerys Targaryen хөрхийн амтай тэгээд илүү ихэнх юунууд нь шүүмжлэгчд тэгээд Daenerys ярэл байж байл зүгээр байна гэж хэлээ. Тэгээд манай хин Vision байгаа. Айгуу гоё жүжигчин шүү дээ манай. Оо Vision-ийн нэр юм. Paul Bettany. Paul Bettany. Айгуу гоё жүжигч. Айгуу British. British as fuck. За тэгээд өөр чи хэн байгаа вэ? Woody Harrelson байгаа. За каст нь дууслаа өө. За Christopher Miller. Christopher Miller Phil Lord хоёр найруулж байгаа. Production битүү асуудалтай болоод Ron Howard орж ирэв. 98% нөгөө 2% нэг хүн байна. Тэгээд трийг сонгочихо. За Номин Уран Бат гээд тэгээд дахиад сонсч байвал хэлээрээ. Тэгээд билээ тооч. За юу гэж коммент хийсэн байна? Гадаад үгээс зайлсхийх зөвлөх нь зөв байхаа гинэ. А? Гадаад үгээс зайлсхийх зөвлөх нь зөв юм байна гэж. Өчид ийм коммент сонсож байгаа. Ийм коммент сонсож байна. За судлаа. Өчид дээд нь сонсож байсан бол наа чинь чи тетруултай. Чи нэг юм сонсож та юм л чинь. За тэгээд сологийн талаар ярих юм дууслаа бай. Чупака гарна тодорхой. За Чупака тэтэн шиг үстэй. Чупакагийн тэтэн нүрийн үсэн гоцсон юм харсан уу? Тэр айн зур мэл шүү. За тэгээд за ер нь энэ уул нь энэ дээр ингэж уудах ашгүй байсан. За тэгээд дараагийн ерөнхийдөө энэ подкаста дуусгах тал руугаа одоо л уурах болов үү? Зүгээр сүүлийн хагас руу ярих гол шидэв гэж юуны талаар Fox Tony Century Fox Studios, Fox Studios-ийн Marvel кинонуудын талаар ерөнхийдөө хаанаас эхэлсэн, за тэгээд одоо хаана явж байгаа, за одоо сая Deadpool 2 гарсантай холбоотойгоор ерөнхийдөө ярих гэж бодож байна. За за үзэгч сонсогч хүмүүс ер нь ихэнх нь бол мэдэх бах. За юунд 2000-аад X-Men-ээр эхэлсэн. За тэгээд ер нь нэгдүгээр Fox өөрөө тэр франчайзаа эхлүүлсэн, хоёрдугаар орчин үеийн илүү бодит амьдрал дээр суурилсан, илүү одоо тийм юу биш. Одоо за фантазник гэх юм уу да тий илүү жоохон тийм биш илүү бодит амьдрал руу буулгасан тал руугаа супер хиро супер баатартай комик кино номнос сэтгсэн кинонуудыг ерөнхийдөө эхлүүлсэн гэж хэлж байна. За тэгээд 2000 онд X-Men, 2003 онд X2 United буюу X-Men 2, за тэгээд 2006 онд X-Men The Last Stand, 2009 онд X-Men Origins The Wolverine, 2011 онд The Wolverine. Яла The Wolverine 13 онд юм байна. За тэгээ 2011 онд болохоор X-Men First Class, 2014 онд Days of Future Past, 2016 онд Deadpool, 2016 онд бас X-Men Apocalypse, 17 онд Logan, за тэгээд одоо Deadpool 2 кино алгасааг баха тийм. Ер нь бол гарсан байгаа. За Fox-ийн нөгөө талд болохоор бас адилхан Fox Studios-ийн 2003, 2005 онд гэж санаж байна. Юу байгаа? Fantastic Four нэг хоёр гэж байгаа. Чи надад хүнээ олооч. Олцоо. Тэгээд Jaws ч яаж дуусах гэж байна. Тэгээд 2015 оны Fantastic Four байгаа. За ерөнхийдөө X-Men болон Fantastic Four дээр суурилсан юм ер нь бол франчайзууд явж байгаа. За хүнээ сонгоч. За энэ чинь нэг хүн амар гоё. Тэгээд ер нь гоё коммент бичсэн байна. Өөрөө санал бодлыг илэрхийлээд. Тэгээд надад тэр нэг таар гэж хэлсэн л да. Ялч нууд Таносын одоо хоёлын ярьсан юмыг одоо амт тийм одоо тэр дээр нэмж бас одоо өөрөөх санал бодлыг
оруулсан сонсчлаагүй байлгүй дээ ёо. За бэ чи. Тэгээ нэр нь вэ штэ. Ёо, Саян Довчин хүү гэд. Аа за. Тийм хүн байна. Аа Facebook friend хүн байна. Facebook friend. За ашгүй ашгүй. За Facebook дээр таглаа явчи. Сонсож байгаа бол юу ягаараа page руу бичээрэй. Тэгээд за page руу бичээрэй чичтэй. Би яач ч дээ холбогдчихэе дээ. Угаасаа Facebook friend хүн болж таарсан. За ер нь бол comment нь Довчтой юу гэсэн мэн гинэ. А ер нь бол комент нь болохоор Довчтой ер нь кино гоё болсон байна. Тэгээд ер нь бол Танусын талаар илүү их ярьсан. Тэгээд Танус их таалагдсан тийм. Танусын одоо философ. Тэгээд юу мэдэрч байгаа тийм. Одоо хамгийн сүүлд нь finger snap хийчихээ тэгээд нэг суугаад ажаглыг мэдэрч байгаа. Тэгээд тэр нь их таалагдсан гэдгээ илэрхийлсэн байна. Тэгээд энэ комент нь таалагдаад Саян Довчин хүүг сонглоо. Окей. За ялагчтай баяр хүргэе. За тэгээд киноны кино театрын датаг сонгох байлгүй. Төрний хэлсэн шиг соёон павцалах. Тэгээд киноны хос билет юм уу? Нэг билет юм уу? За хос билет л байсан дээр зүгээр л үүтэй. Одоо хүн ганцаар явж үзэх чинь цааш чи тийм ээ. Тийм. За хос билетний эзэн болсонд баяр хүргэе. За манай анхны гээвээ баг. Тийм анхны гээв. Постэр өмнөхдөр өгнө гэж тодорхой яг тухайн юун дээр анхны подкастн дээр ойлгохтой комент яг үнний хэлэхэд байгаагүй учраас постэр л өгөөгүй байгаа. Ямар зүгээр ганц цэг тавьсан үн дээр тийм өгчлөлтэй биш. Бас тийм ээ. Тэгээд яг гоо гисэн чинь вилрал тэнцүүлчлээ. Нөгөө реал чинь 2-2 дээр болчихлоо. За тийч яах. За тэгээд юу яа Фоксин юу гэрээ? Marvel Universe ерөнхийдөө яри тэ. Deadpool 2 бол спойлергүй тэ. Ерөнхийдөө товчхон сэтгэл. Товчхон сэтгэл таалагдсан амар инээдтэй байсан. Тэгээд ер нь бол нэгтэйгаа ер нь бол орч очоо шүү. Гэтэ яхаа надад миний хувьд бол нэгээс арай гүцээг юм шиг санагдсан. Тэгээд хүмүүсээ post credit scene үзээрэй. Тэр нь маш нийттэй байсан. Надаа бол яг харьцуулах жоохон өөр санагдаад байна. Нэг бол дахиж үзэх юу илүүтэй баг. Rewatchability ихтэй. Хоёр бол муу бол биш. Муу бол биш. Би бол барыг илүү сайн ч гэж хэлнэ. Гэхдээ юу нэм баггүй юу? Ялгаа нэм. Guardians нэг байх байхгүй юу? Guardians 2 бол муу кино биш шүү дээ. Гэхдээ дахиж үзэхэд сонирхол багтай. Нэг анх үзэхэд үнэхээр гоё, хоёр үзэхэд амар гоё, гурав дахь жоохон сонирм биш болоод эхэлдэг. А чи кино нь муу гэсэн үг бол биш. Тэгээд нэг бол ерөөс нь нэг тийм timeless. Тэрнтэй яг адилхан санагдсан надаа. Deadpool нэг бол timeless. Хизээч үтсэн гэсэн инээдтэй. Хизээч үтсэн гэсэн одоо тэр нэг joke-ууд нь те хошигнлууд нь бүгд ингээд одоо буухаар. Тэгэхэд хоёр бол татаж үгсэн угаасаа татаж үхээ бүр элэг өвдөө тэр хацар өвдөө гарч ирсэн. Тэгтээ хоёр дахь үсэд ихэл баг. Гурав бол үзэх баг. Тэгтээ юу гэдэг жилийн дараа ч юм уу те. Ингээд дахиад ухраад үзэхэд ялангуяа тэрнээс олон жилийн дараа дахиад үзэхэд юунууд нь референсүүд нь за тэгээд хошигнж байгаа хошигнлууд нь дурдж байгаа юмнууд нь дэндүү одоогийнхаа цаг үетэй хамаатай дэндүү одоогийнхаа супер хиро кино ертөндтэй Райан Рейнольдсын карьер спойлергүй л дээ. Гэхдээ ерөнхийдөө те Рейнольдсын карьер за одоогийн супер хиро ертөндтэй DC Universe гэл те одоогийн meme culture те одоогийн кинонуудаас гар болж сэтвчилж гарч иж байгаа мемнүүд те тэр нэртэ дэндүү хамаатай сонигдсан гоё. Гэхдээ дэндүү тийм тэгээд бас олон жилийн дараа үүсгэхэд бас одоогийнх шиг тийм инээдтэй байхгүй байх болов уу? Тийм харин тийм надад бас яг тийм санагдав. Түүнээс биш хийцэн үед ч юм уу ялангуяа акшн синүүд энэ чинь найруулагч Джон Уикийн нэгийн хоёр найруулагч нэг нь ер нь бол муу юм байхгүй тийм. Муу юм байхгүй. Үгүй ээ ялчгүй сайн кино. Ялчгүй сайн кино. Өөр юм гэсэн мессежтэй тий. Хичнээн инээдтэй тийгэл тэнцээ ингээл алдаач бас тэгтээ ингээд төгсгөлт нь бол ер нь бол амар хөөрхөн мессежтэй. Тэгээд яг уу тэрийгээ далдааж байгаа ч гэсэн надад амар таалагдсан тийм. Тэгээд Deadpool-ийн кино гэхэд бол хангалттай сэтгэлтэй байгаа байхгүй. Сэтгэл хөдлөж байгаа. Тэгээд тэр нь гоё юус. Яг уу спойлдохгүй гэхдээ тийм хэсгүүд л байгаа. Тэгээд надад тэгээ санагдсан тэгээд ер нь бол Deadpool 3 гэж баг гарахгүй байх. Тэгээд тийм ингээд Deadpool 2-ороо дуусч байгаа юм шиг санагдаад байгаа. Миний хувьд бол 3 гэж гарахд юугаасаа одоо баг хэцүү юм шиг нэг юм. Харин тийм тэрэн дээр бол санал нэг нь ягаад гэхээр кино энэ бол юу вэ кино нь яаж дууссантай спойлер биш зүгээр кино хийц талаас 3 гэж хэрэгтэй одоо жишээ нь тийм юу ер нь жишээч гэдэг хам байхгүй яг ийм хэмжээний ингээд үзэгч рүү хандсан илүү мета тэ амьдрал дээр байж байгаа юм ийм дурдж мурдаал тэ
ийм хөшгөнлөлтэй акшн комеди кино дахиж хийхэд агүй хэцүү болчихж байгаа хгүй. Энэ бол ямар ч спойлер бол биш, зүгээр ер нь бодол шүү дээ. 3 гэж хийний гэдэг бол үгүй яг адилхан одоо хийц талаас нь, техникэл талаас нь хийцэн сайн байсан ч гэсэн үзэгчдэд буух нь агүй хэцүү болчих واخгүй юу, тий. Нэг тийм ядаргаатай юм шиг, тий, хитрүүлсэн юм шиг. Яг уу харж л бай, дахиж хийх үгүй юу, X-Force гэж хийх үү, бас сонирхолтой байна. Юу, Spider-Man-тай нэг ертөнц байсан бол тэхэм бол тийм бол яваад ажвал. Тий, тэхэм бол яваад. Тодорхой хэмжээнд гоё нэттэй хөвчлөлтэй байж болно. За, тэгээ Spider-Man гиснээс яг өмнөх подкастер дурж исэн юун дээр Natum Center болон юуны Shangri-La-гийн интерном дээр юу яаж байгаа? Marvel, DC, Dark Horse тэ бүх төрлийн official ориг комикнууд англи хэл дээр зорж юм уу? Монгол хэл дээр орчуулагдсан комик шинүүд бас байгаа. Жишээ нь Batman-ы The Long Halloween жишээ нь байсан. За тэгээд хүүхдүүдэд зориулсан Avatar The Last Airbender дээр бас суурсан комик official комикнуудыг монгол хэл дээр орчуулсан бас байгаа. За тэгээд Deadpool Spider-Man тий, өмнөдөр чир юу хийсэн шүү дээ тий. Deadpool Spider-Man-ы татацсан комик бол яг юм дээр бол бас зарагдаж байгаа шүү. Сонирхорой. Avengers-ийн комик байгаа. За дурдвал Aquaman байна. За тийч Daredevil, Punisher тий. Тий, Deathstroke байна. Тий, Deathstroke хүртэл явж байгаа. Тэр Red Hood-ийн комик хүртэл явж байгаа тий. Тэгэхээр тэр нөгөө Mortal Kombat-ийн бас комик. Тий, Mortal Kombat хүртэл явж байгаа. Би хальт харж уншсан амар гоё л нөгөө жишээ бидний үеийнхэн чинь Mortal Kombat-ийн чинь бидний амьдралын нэг хэсэг болоод тий. Өссөн бахлаар тэгээ тэрийг ингээд уншаад ингээд ертөнцийн юм тэгээд ийм түүхтэй гэж ингэж унших бол надад амар таалагдсан. Тэгээд ер нь хүмүүс сайн сонирхороо гоё комикны зөндөө байлаа. Тэгээд Marvel-ийн комикнууд гэх юм бол миний дурдсан Deadpool, Spider-Man 2, Spider-Man өөрөө тусдаа комиктэй тэ. Тэгээд юу is Doctor Strange, Captain America, Avengers ер нь бол бүгдээрээ л байлаа. Тэгээд ер нь бол сонирхороо. Тэгээд амар том ер нь бол зузаан. Тэгээд нэг том одоо volume гэдэг юм уу да. Тэг volume-аараа гардаг. 4-6 issue гэсэн үг тийм гардаг. Тэгээд ер нь хүмүүс харин нэг хуйлаа ярьж байгаа сте үнтэй гэж бодоод байгаа шүү. Ер нь бол ингэж яг бодоод үзэх юм бол үнтэй биш шүү. Тэгээд авч уншицгааж агараа. За тийм байна. Тэгээд тэрийг сонирхороо. За тэгээд Fox Marvel дээр жоохон яриад тэгээд ерөнхийдөө яваад байна. За тэгээд юу байгаа? Fox Marvel дээр чи ерөнхийдөө өөрийнхөө ерөнхий ба юугаа сэтгэлээ нэг хуваалц та. За наадад болохоор ингээд Fox юуны амар гоё чанартай уран бүтээл сүүлийн үед гарч эхэлж байгаа юм болов уу гэж бодоод байгаа юм. Нэг тийм юугаа өөрчлөөд одоо формулаа өөрчлөөд одоо өөрчлөгдөж байгаа. Хуучин болохоор гэтээ яалчгүй X-Men 1 дэ X2 гээд анги тэр хоёр бол яалчгүй гоё. Тэгээ Last Stand амар муу байдин. Гэтээ миний нөгөө үзэх дуртай кино л да. Нөгөө Guilty Pleasure гэдэг нь штэ. Нэг тим кино. Тэгээд Fantastic Four бол яалчгүй муу. Аль аль нь муу амар хэцүү. Тэгээд ер нь тэр амар хэцүү гэдэг юм үзэхэд. Тэгээд дараа нь болохоор одоо шинээр X-Men-ийг хийж эхэлсэн шүү дээ. Нөгөө First Class гэдэг. Тэгээд тэр бол амар гоё. Тэгээд дараа нь Days of Future Past бас амар гоё. Тэгээд сая нөгөө Apocalypse гарсан. Тэгээд нэг удаа үзэхэд гоё байсан. Гэхдээ тэр айгуулсан. Хоёр тоос нь үзэхэд амар муу. Тэгээд зас нэг удаа дэ enjoyд бол дараагаас нь уус амар муу кино юм шиг санагдаад байт. Тийм болсон. Тэгээд бид тэрийг гайхаал. Уул нь Ах үзэгдэл аим гоё юусэн тэгээ мэдхгүй тэгээд дараа нь үзсэн аим муу кино гэсэн юм шиг. Харин чи тэр ихтэй айгуу шана. Би яг тэгсэн байхгүй юу. Анх апокалипс үзсэн үдчихэд гарч ирээд битсэн поста харсан чи бүр амар дуртай гэж би бүр гайхаад амар муу кино гэсэн санагдсан чи тэгээд поста харсан чи айгуу бүр сэтгэл нь өөрчлөж гарч ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд хоёулаа бас нөгөө Avengers ярьдсан нөгөө бас үзэгчд нөл амар их нөлөөтэй тийм бидүүлээ бас үзэхэд байгаа уур амьсгал амар нөлөөсөн баг. Тэгээд яалчгүй тэгэл комик уншдаг те мэддэг хүмүүс тэгэл ямар нэг референс те ямар нэг ингэдэг нэг гоё юм гарч ирсэн дээр ингээл хөөрөл амар баярлаад байдаг. Тэгээд дурддаг болгоно. Дурддаг болгоно ингээл баярлалтай. Тийм болохоор тэрнээс шалтгаалаад бас анх үзэхэд бол гоё санагдсан гэж магадгүй.
Тэгээ би бол хоёр дахь үзэд бол дундаас нь бүр боёс. Тэгээ би ерөөсөө бас хоёр бүтэ үзэж байгаагүй. Анх нэг үзсэн тэгэл тагж байсан бүтэ. Тэгээ нэг гүлгэж харчаа. За за энэ баг үзэж чирэхгүй мэн да гэж одоо. Тэгээ амар сонин санагдчихсэн. Тэгээд тэгээч одоо нөгөө X-Men-ийг шинээр ихлүүлдэг дээр тэр чинь уул нь бол юу гэж эхэлжсэн те нөгөө Wolverine-оор эхэлжсэн те. Нөгөө first origin. Тэр чинь ийм учиртай. А Last Stand гараад тэгээ Last Stand чи ерөнхийдөө юмнуудыг нураага хийсэн шүү дээ. Ерөнхийд нь тэг мөнгө талаасаа ч тэр хийц тэр. Тэгээд юу яасан бохгүй юу? Тэр чинь X-Men Origins гэдэг одоо Star Wars story-нууд байгааз тэрэн шиг явуулах гэсэн. Дөрүүдийнхээ origin-уудыг хийнэ гэдэг. Тэгээд тэрнэр Wolverine, Magneto, тэгээд Professor X, Cyclops энтэр гэж Jean Grey энтэр гэж явуулна гэжсэн бохгүй юу? Тэгээд юуг бол хийсэн? Origins-ийг тэгээд тэрийг угаасаа бүгд мэдчихэе. Тэгээд тэр нь бол өөртөө нохон бас. За тэгээд нохон бас нохон басыг гаргасны дараа магнито гэхчээс аахгүй. Тэгээд нохон бас нөөрэө дэндүү нохон бас олцсон болохоор юу яагаагүй. Магнитого болоод тэр прожект профессор Xavier-ийг оруулж ирээд тэр хоёрын origin болгоод тэгсний тэр хоёрын origin гэдэг idea-гаа хөгжүүлэнгүүтээ first class болгоцсон байхгүй. А тэгээд тэр кинон first class. Тэгээд би first class ер нь миний хамгийн хайртай юу вэ нэг нэг тийм амин гоё. Тий, сэтгэлд ойрхон одоо Fox-ийн юунууд нэг Marvel кинонууд нэг. Тэгээд тэнчээс гац таалагддаг юм Jennifer Lawrence-ийн нэг Mystique таалагддаг. Тий, ер нь надаа Jennifer би Jennifer Lawrence жүжигчнийх нь хувьд бол үнэлдэг. Гэхдээ тийм одоо юу гэдэг нэг тийм кинон тоглохтой мундгийн мэдэн заяо. Хэзээ ч мун одоо сул байдаггүй заяо. Тэгээ би анх Winter's Bone дээр гарч иж бар анх Winter's Bone-оос л үзсэн. Тэгтээ нэг тийм жүжигчэнд нэг дургу байдсан шүү дээ. Нэг тийм кинон тоглохоор нь дуртай. Тэгтээ бусад хэд дургу ч юм уу нэг тийм тийм заяо. Тэгээд тэгээд юу кинон тоглохтой шүү дургу. Тэгээд юунд амар дургу вэ? Fog Mystic бол айгүй аргуу санагдیں۔ Тэгээд за тэгээд юу болов айгуу гоо. За X-Men 1-ээр бол тэгэж гисэн. За X2 бол бүх цагийн хамгийн агуу супер хиро зөвхөн супер гэлтгүү комик бук кинодын нэг гэж үздэг би бол. Тийм биш яа тэгэж үү. Тэрэнд орж байгаа political message юм хийц тэгээд cast тэгээд сэтгэл тэ сэтгэл хөдлөл тэр дөрүүдийн мотивац яриа байхгүй тасархан. Одоо үзэхэд хүртэл аймаа гоё байд ш. Тийм. Тэгэд нэг тийм бүр хүнд CGI ашигласан кино биш болохоор одоо үзэжсэн нэг гоё санагддаг нэг хуучин камерс замдаа нэг тухайн үедээ үзэхэд нэг CGI амар гоё тэгээд амар гоё enjoy хийж дараа одоо үзэнгүү CGI муу болсон болохоор үзэхэд аргагүй кино дээ тэгэжтэй тийм биш тэр нь надад амар таалагддаг. Тэгээд юу тэр нэ opening шин тээ ерөнхийдөө Nightcrawler-тэй тэр мэр тасархаа тээ бас галзуу. За тэгээд юу айгуу гоё тэрний дараа ч болохоор The Wolverine тэр амар гоё надад би тэр үзэх дуртай. Гэхдээ нөгөө одоо 3 дугаар үед юу гэм тээ. Төгсгөлийн үе нэг юм уу да. Төгсгөлийн хэсэг нь жоохон муу болсон. Third act. Тийм, third act амар муу болсон. Яа, надад third act нь биш. Third act-ийнх нь 2 дугаар хэсэг санагддаг шүү дээ. Яг нөгөө Silver Samurai гарч ирдэг нь. Яг тэр хүртлээр third act бас боломжийн явж байсан байхгүй. Тэгээ надад тэрний яг 2 таалагд тийм. No, Horus whatever her name was. Нэг stupid viper shitty woman blonde character тэр дүр амар тэнэг байсан. Тэгээд Silver Samurai уул нь Black Cool idea шт те санаа шт те тэр чинь нөгөө нэг vibe юг adamantium хөртлөж үздэг те. Тэгсэн чинь тэр зүгээр нэг утгагүй том robot те. Тэр болж байгаа тэнэг гэхдээ тэрийг ч тоцвол айгүй гоош. Ялангуяа тэр нөгөө нэг хурдны галт иргэн дээр тулд байлдаг хэсэг тэр амар болдаг. Тэр хэсэг шт амар инээдтэй. Тэгсэн мөртлөө амар action те айгүй гоё шв. Тэр их чи нөгөө Superman-аас илүү нисчин гэдэг нөгөө тий тэгэж доо. Нөгөө хиний Henry Cavill-ийн Man of Steel-с гоё байна гээл те. Тэгэж доо. Тэр чи яаж ах нөгөө нэг яг тэр жил штэ. Яг Man of Steel гардаг жил. Дараа нь өмнө нь гэсник санахгүй байна. Гэтэ ямар ч байсан тэгжээс. Тэгээд юу? А ман тэрнэр чин мана нөгөө Yukio хин хоёр орж ирсэн штэ. Yukio-гийн жүжигчин чинь бид Yukio-гээ дүрээд штэ. Нуулаас тэр айгүй хөөрхөн гоё дүр. Тэгэ жүжигчин ч айгүй гоё жүжигчин. Тэр чинь юун дээр Game of Thrones дээр гарч ирж ирсэн, Arrow дээр орж ирж ирсэн гоё жүжигчин. Тэгэ та Okamoto. Яа, та Okamoto гараал штэ. Хямарсан да. Гоёс. Тэгэд угаасаа тэгэд одоо юу хийх вэ? Одоо хамгийн шилдэг нь одоо номер 1-т нь боллоо үгэн. Яалтчгүй миний хувьд бол. Би бол
X2-ыг сэтгэлд зүгээр арай X2 арах. Би Гэтэл бол Логан та Logan бол. Тэгээ Deadpool 1 наан нь бол бас л гайхамшиг шүү дээ, тий. Гэтэ яг уу бас нөгөө Logan дээр бас бодох юм байгаа л да, нөгөө бид нар бас багаас нь тэгээ нөгөө Hugh Jackman-ыг Wolverine гэдэг утгаар нь үзээд өссөн. Тийм болохоор сэтгэлд хүрч байгаа юм нь болохоор илүү хүрчж байгаа. Хэрвээ тэггүйгээр Logan-ыг үзэх юм бол бас нэг бодлыг хэцүү л дээ. Lag кино. Тэгээд үзэд гоё. Гэтэ нөгөө сүулт нь одоо төгсгэлт нь оо бид нар сэтгэлд хүрэх импакт нь арай бага ах байсан баг гэж багтаад байсан. Тийм, ер нь бид нар үлсэж өссөн болохоор тэр хүнтэй илүү тий дүртэй нь илүү ойрхон болцсон. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад надад төгсөл мөксөл нь аймгаа таалагд. Тийм, юу бол логн бол тий би тэгтээ логн дээр бол тэр нэр арай жоох өөр бодолтой. Тэр нэр болохоор би логныг ямар ч ID яггүй. Бүр хэдэн жилийн дараа ч гэсэн заяа. Би одоо цаг үед амьдарч байгаа биш. Hugh Jackman гэж хайрласандаа ч биш заяа. Бүр зүгээр дан кино. Бүр ингээд супер-хероо ч гэхгүй, комик ч гэхгүй, зүгээр дан кино гэж үзэхэд хангалттай гэж боддоо шүү дээ. Тэр бидэрт байгаа импакт нь бол ойлгомжтой шүү дээ. Мэдээж ухаан орхон ч хайшин. Гэтэ 2000 оноос Hugh Jackman-ыг үзлээ те. Тэгээ дээрэс нь Patrick Stewart-ийг үүртик 2000 оноос үзлээ. Дээрэс нь энэ comic book world бүр ийм том болох хэмжээнд нь хүртэл үзлээ. Тэгээд тэр бол мэдээж нөлөө байгаа те. Гэтэ дангаар бол тасархаа. Дангаараас нь тасархаа. Тэгээ тэр Chrome гэдэг нөгөө хар цагаан юм чинь. Тий, тий. Юу Chrome гэдэг чинь юуних Mad Max. Аа Mad Max. Logan Noir ахгүй Noir. Тий. Logan Noir үзэхэд агүй гоё шүү дээ. Үзээгүй хүмүүс сонирхож тэгж үзэрэй хар цагаан хөлбөр нь байгаа. Дүрээр гарцсан байгаа бас юун дээр Торонто бол байгаа. Юу Logan Noir гэд хар цагаан. Тэр агүй гоё. Агүй тий нөгөө нэг тийм сэтгэл хөдлөл сэтгэл хөдлөл нэг тийм жоохон өөр. Илүү драматик гэх юм уу да. Ялчгүй тэр бол гоё. За тэгээд Deadpool 2 бол яалтчихв. Тий. Тэгээд ингээд одоо нөгөө Fox-ийн илүү ингээд юу амар олон одоо жанраар хийж эхэлж байгаа л да. Одоо жишээ нь Western хийлээ. Тэгээд comedy байна. Тэгээд одоо уул нь New Mutants гээд гарах гэж байсан. Тэгээд хөшлөгцөөс тэр aim шиг кино байсан тий. Трейлер нь үзэхэд л угаасаа aim шиг кино гээд. Тэр бол агүй гоё каст байсан шүү дээ. Stranger Things-ийн Jonathan, тэгээд манай Arya ч яаж чон хуйлч хувирдаг мутант энэ төр төвсөн шүү дээ. Тэгээд тэр ч өөр юм байла. Оо чортморч. Айгуу дайггүй каст гэсэн юм ямар ч. Та каст наймгуус. Тэгээд тоошлогдсон жоохон харамсалтай. Тэгээд гэтээ яг хуу бид нарт бас трейлер байна. Тэгээд тэр мэргэ үзэхэд бол яач гоё. Тэрний продакшн нэлээ асуудаг шүү гээлээ. Тэрэн дээр John Hamm гэж үжигчэн байдаг Mad Men үздэг хүн байдаг бол Don Draper-ийн төр тоглодог. Baby Driver дээр гардаг. Тийм, Baby Driver дээр гардаг нөгөө тийч дүр нь хим блэ. Бараг хим мэмчлээ тийч нэргүүчлээ. А тийш тээ. Хим баха. Бараг тийм шах уу. Тийм, тэр нөхөр тоглодог жүжигчэн. Тэр юу яасан бэ лээ? Зураг ганц хоёр шин авсан бэ лээ. Тэр нь болохоор Натани Лесикс буюу хин Мистер Синистрийн дүрт тийм юу зураг авсан гэсэн. Гэтэ тэрийгээ тэгээд болсон юм уу? Яасан мэдэхгүй бас продакшн нэлээ асуудалтай. Ядаж хахад нөгөө нэг Disney чин Fox-ыг авахгүй аль бизнес санал тавьчих. Тэр нь нөгөө нэг засгийн газар шалгагдаж байгаа. Тэгээ тийм баа. Тий. Өө нэрэ дил гэснээс нөгөө нэг Marvel Studios гэж яасан би юу гэж тест подкаст спешиал дугаар тэрийг тэр явна яваа. Энэ болохоор тэрний жижиг хөлбөр гэж ойлгочих. Тэгээ энэний Fox хөлбөр гэж ойлгочих. Ерөөхдөө яг нь наан цан дэлийн яриаг үүсгэж ерөөхдөө тэгээ ойлгочих. Тэгээд тун утгагүй маш гоё мэдээнууд одоо айгүй гоё гоё одоо юу нэг прожектууд эхлэх гэж байгаа. Game of Thrones үздэг хүмүүс зориулсан Game of Thrones-ийн web show эхлэх гээд ерөнхийдөө маш төгцсөн байгаа. Тун удахгүй хөрөх бах, хүмүүст үзэгчтэй хөрөх бах. Game of Thrones-ын шоу явна. За тэгээд телевизийн шоу бас ерөнхийдөө шоу гэдэг нь бас нэвтрүүлэг маягаар тийм. Ерөнхийдөө хийгдэж эхэлж байгаа тун удахгүй бас хөрөх бах. Ер нь айгүй гоё олон юунод нэвтрүүлгүүд үйл ажиллагаанууд ер нь хөрөх бах. Тэгээд сэтгэлдээ хаалт ер нь юу штэ бид нар ч бас давхар филмон те тэгээд филмоны үйл ажиллагаан дээр оролцдог давдаг бол бас сэтгэлдүүдээ байгаа сэтгэлдүүд гэхээс илүү ямар үйл ажиллагаа хийвэл сонирхолтой байна те тэр талаас бас хуваалцаар одоо удахгүй гарах бас гоё мэдээнүүдийн нэг гэвэл Rick and Morty яг өмнөх подкаст дээр хэлжсэн те Rick and Morty-г бол гарахаар усан байгаа одоохондоо зарлах яг оо ингэж зарлчлаа л даас өмнөхдөр зарсан. Гэхдээ яг хугацаа нь одоохондоо тодорхой болоогүй. Яг хизээ гэдэг нь бол тун удахгүй амьдсан гарна. Тэгээд 6-7 хоног 5-5 ангиар гарах байх гэж бодож байна. За тэгээд тэрнэр үздэг хүмүүс эрсгээрээ бусандаа хүргээрээ ярих
дутуу үлдсэн юм байгаа болов. Одоо ч байхгүй хаа. Өнөөдөртөө бол байхгүй тийм. Өнөөдөртөө бол ингээд тэгээ дараагийн өнөөс тэгээд шинэ мэдээнууд гарч эхлэх баг. Тэгээд ер нь бол ингээд Deadpool-ээр ер нь зуны блокбастер сизон гэх юм уу даа. Блокбастер сизон гэдэг юм. Тийм. Одоо юу гэмэр чинь. Тэгээд тэр нь эхэлж ах шиг байна. Би бол Avengers-аар эхэлсэн. Avengers-аар эхэлсэн гэж хэлэхэд бас их. Тэгээд 5 сарын 4-нд эхэлсэн шүү дээ. Ер нь бол. Ер нь бол тийм. Тийм. Тэгээд би бол Avengers-ыг 100 эхлүүлсэн гэж бодоод байгаа ч юм. Нэг unofficially Avengers unofficially Deadpool юм санагдаад байгаа хөөе. Зүгээр миний зүгээр дотроо байна. Би харин эсэргээр officially Deadpool unofficially Avengers гэж бодож байгаа шүү. Нэг бол тийм ч юм уу те. Тийм. Ой тэгээ одоо тэг блокбастер сизон гэж байхгүй. Одоо 9 сараас бусад сард бүгдээрэнд нь блокбастер кино гардаг болчихлоо шүү. Ер нь л тийм. 9 сар бүр хорвогийн хамын новшин сар нац те. Хичээл нам ихэлж эхэлж. Оо тийм. За. Тэр их ч одоо тэгээд яах вэ? Зүгээр нэг Йо, destination wedding гэдэг нэг хин Keanu Reeves тэгээд writer тэ нэг. А чи түрүүн үзээдсэн юм ямар энэ трейлер би үзээ. Трейлер амар хөөрхөн. Нэг rom-com тэг romantic comedy кино байгаа. Romantic comedy кино байгаа. Тэгээд трейлер нь бол надад амар таалагдсан. Тэгээд бас нэг John Wick-ийг өөр дүр тарах бас гоё юулээ. Нэг тийм гоё югд чи нэг. Э тэгээ нөгөө хүүхэд залуу байсныхаа үеийн дөрөв төр гээд өччихөж магадгүй те. Манай хүн чи ер нь комеди гэж үжигч юм шиг. Оо тийм тэгээ бас нөгөө бэлэнтэд үү. Тий. Тэрний 3-ыг хийхээр болсон. Ари 3-ыг хийхээр болсон юм. Тэгээ би бэлэнтэдийг үзэж байгаа. Гэтэ тэгдэм байлаа. Нилээ хэдэн критик тэгээ бас сайн дагдаг хүмүүсийг сонсож байгаа. Бэлэнтэд 2-ыг бүр ер нь хамгийн одоо сайн сиквэлтэй нэг үргэлжсэн ангиудын нэг гэдэм байлээ. Аха. Тэгээ би яг уу яванда бэлэнтэд үзээл гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ бис үзээгүү тэгээ үзнэ гэж бодоод байна. Тэгээ. За за. За тэгээд өнөөдрийн подкастын хувьд бол ийм байна. Реал Вилрал 2-2-оор тэнцлээ. Бекхэм нэг сонин хүний хором дээр очлоо. Хаанчлаа ханхуучлаа. За тэгээд тэрний талар хүмүүс фейсбүүкээр үзлээ. Тэнт хүмүүс буудалцлаа. Дэдпул гарлаа. Машин го хот боллоо, түгжрлээ. За тэгээд нэг би морож идлээ, энд морож идлээ. Тийм л өдөр байла та. Зайрмаг уучлаарай, монголоор зайрмаг. Тийм. Тэгээд тэгж ярил үзмчин ийм шүү. За тэгээд баяр та. За шүү.